байсан. Эмэгтэй шоугийн дасгалжуулагч Фран Гарсиа ирсэн байсан. Энэ тоглолтын эхний довтолгоо Team Тисо баг хийнэ. Монгол тоглогчдоор бүрдсэн Team Тисо баг нэлээд нягуур тоглох болов уу гэсэн бодлоо. Яагаад гэвэл одоо Монгол улсдаа хийж байгаа одоо Монголын лигэнд. За, тэгээд угаасаа Team M банкаас за үзэгч биднээс бас хүлээж байгаа зүйл нь уран гоё гайхалтай зөрөө зүрх довтолгоо. Гоё төгсгөл байна. Урагшаа Баяр тогтоох. За, өөрөө төгсгөл хоёр оноогоо авлаа. Дамдинжав, Баяр тогтоох гэх дээдлийг тоглож байсан тоглогчид байна да. Маш холоос шидсэн. Билүү нэрийн шидэлт оновчгүй. Дахиад алдгаа мэдэхгүй нэ. М банкны логон дээрээс шидэлтээ оруулчлаа. Гарч ирсэн байгаа харагдаж байна. Шиг хоёр Жавжруу өгсөн. Билгүүн 3-аас Билгүүний шидэлт оновчтой болсон. За, Билгүүн шидэлттэй байгааг за саяны болсон 3 шидэлт багтаа үлдээж чадлаа. Зүүдрах Билгүүн шидэлттэй байгаа. Билгүүн хоёр дараалсан шидэлтийг амжилттай болгосон. Тооны 4 боллоо. Зөрөг довтолгоонд Робинсон нөгөө талд орж ирээд залсан. Робинсны далалт оновчтой. За, зөрөө Team Тисогийн довтолгоо Цогодрах өөртөө зай гаргаад дундаа шидсэн. За, яг энэ зай гаргаж байгаа 3-аас шидэл амжилттай болсон. Хишиг баярын гарыг давуулаа шидчихлээ. Хишиг хоёр бөмбөгийг тасалсан шүү. Бройлос самбартаа нэгээр хаяад өгсөн. Дэвэн Нүүрсийн төгсгөл. Тийм байна. Сул тоглогч ер нь л гаргаж өгөхгүй байна. Буцаад Нүүрс адгуулсан. За, тэгээ цагирагтай ойрхон багтай Нүүрс яаж төгсөх хамгийн сайн мэдж байгаа шүү. За, хос хоёрт гараад өгсөн. Хос хоёр өөрөө явж ороод цоолгоо төгсгөсөн. За, Нүүрсийн төгсгөлүүд гэхдээ ер нь нэг тааруу болчих гээд шүү. Ямар ч довтолгоог 3 оноогоор төгсгөлөө. Шидэлт өгмөөргүй байна гэсэн дахиад бөмбөгөө таслуулчлаа. Рос энэ удаа өөрөө төгсгөсөн. Джеймс Мур доор шалдаад өгсөн. За, Теодор одоо шидэлтэн дээрээ суурилаад оноог ойрхон байх хэрэгтэй байна. Аа. За, чи бүр бэлцээ хувилбар байгаа юм шүү дээ. За, хувилбар дуудсан. Наа Мүрээд гараад ирсэн. Мүрээ шидэх байсан юм байна. Джеймс Мур дээр өдөрсөн. Хоёр өндөр тоглогчийн ослол. За, ялч тэгээд пас харуу өгдөг тоглогч нар ойлголцож. За, ялч өндөр тоглогч нар учраас урд гартай байна гэсэн. Энэ урд гартай байгаа учраас дамжуултыг бас зүгээр өнгөрөөхгүй шүү дээ хажуугаар. Аким Сумья зэрэг бас татаа шидсэн Аким Спрингс. Аа. За, хурдан довтолгоонд гарч шидсэн. Яа. За, тийм М банк багийн тоглогч шидэлтээ алдахгүй нэ. Хагас сүүлийн 3 минут Билгүүн аваа шууд шидсэн. Билгүүн 3 дахь удаагаа болсон шидэлтийг амжилттай болголоо. Джон Мүрэй. За, М банк багийн тоглогчдод 4 оноо тогломж үүсгэсэн. За, зайгүй шидчихэндээ Билгүүн дөрөвдгөн унагалаа. Шидчээд байгаа даа. Залдан дундаасаа шидсэн. Энэ удаа амжилтгүй болсон нэмээд довтолсон. Джеймс Мөнх Эрдэнэ 3-аас Джеймс Мур бүдэнд байг дуулж орж ирээ загирган дээрээс хүчтэй төгсгөсөн. За, Джон Мурри бөмбөг авсан. Энэ тоглолт бас шидэлттэй байгаа даа. Джон Мурри алдахгүй нэ. Тэр нь Теодор хаалт хийжлээ. Сумъяазар дээр бөмбөг ирсэн. Сумъяазар 3-аас шидэлтэнд оновчтой. Орцсон байгаа даа хамгаалалт амжилттай. За, бөмбөгөө алдахгүй ёсоор хоёр оноо авлаа. За, Теодор хоёр оноогоо хүрсэн Team Тисо багийн хувьд бол 21 оноог арилгах даалгавартайгаар хоёр дахь хагасын 15 минутыг эхлүүлж байна. Энэ үед Билгүүн бүтэн одоо фейлцэн гэж хэлэхэд болох ба. Нэлээн хүлээлттэй байсан. Тэгээд хүлээлтэнд хүрч чадсангүй. Гоё дамжуулалтыг өгсөн Робинсон Гарден зай байсан. Гарден шидэлтээ амжилттай болгосон. За, 15 онооны зөрүүтэй тоол. Зөрөөд Мөнх Эрдэнэ ямар гоё хөдөлгөөн бэ? За, саяны довтолгоо Team Тисо багийг эсэргээх ёстой доо. Гэсэн чинь Робинсон тэр хариуд нь гэсэн Билгүүн Дарья дээр бөмбөг ирсэн байна. Билгүүн Дарья өөрөө төгсгөсөн хоёр оноо. Уг нь бол нүүрс яг хажууд нь байсан шүү дээ. За, энэ удаа шидэлт амжилттай. Дахиад Билгүүн зай бол хангалттай байна. Энэ удаа шидэлтээ амжилттай болголоо. За, бөмбөгийг тасалсан шүү. Билгүүн Дарья урд ганцаараа сугараад ирсэн. Билгүүн Дарья цаг гарган дээрээс төгсгөсөн. 12 оноо болж ойртлоо. Цаг бөмбөрсөн. Дахиад оор бөмбөг авсан. Дундын шидэлт нь амжилттай. Гайрд нь гараад гисэн. Гайрд нэг хийцэндээ шидэлт нь ойж байгаад унсан. Росын дамжуулалт. Шууд дээрээс нь явцсан. Ямар балмад төгсгөл вэ? Оноо болтол тэргүүлж байгаа. Идэр сайхан нэг дөхөж ороод Росын гарыг дагуулсан. Шидэлт нь амжилтгүй болсон. Гэхдээ хоёр дахь боломж үүслээ. Гайрдан шидэлт оновчтой болсон. Тэвис 67 8 онооны зөрүү. За, Джеймс Мурийн дамжуулалтаар Теодор 2 оноо авсан. Эргээд Үүнд нүрцэн. Зөрөө хурдан довтолгоо. Баяр тогтоос олгоо төгсгөсөн. За, Рос бөмбөгтэй түн Баяр тогт хамгаалж байгаа. Багийн андууд тулсан да. Баяр тогтын өөдөөс Росын дундын шидэлт оновчтой. Баяр тогтоох үрдэн зай үүссэн. Шидэлт нь унадаггүй. За, эрх хоёр хогийн цэвэрлээд 2-1. За, Робинсон доор өгч байгаа юм байна. Шахаад явсандаа довтолгоог тооцсон. Нэмэлт нэг шидэлтийг гүйцэтгэх нь. За, оноо нэг жоохон ойртоод ирэх үед нэргээд задалсан эрх баяр ааш шидсэн 3 онооны шидэлт амжилттай. Тоглосон. Робинсны эсрэг бол тоглол тоглохоор доо. Дамдинжавын дундын шидэлт амжилттай. За, хэнтэй эбэг Цаана гараад өгсөн. Спрингс шууд аваад шидсэн. Аким Спринг буцаад онооны зөрүүг холдуулж байна. Росс. Доор Робинсон төгсөн Робинс 2 оноо авсан. За, Кристиан 2 оноо авлаа. За, Брус нөгөө Эрдэнэ цогт бас яг тэр тухайн хэнтэй эбэг багаас гарч ирж байлаа. Гоё хөдөлгөөн байсан. Тэмүүжин өөрөсөн довтолгоо оновчгүй. Дамдинжав хоёр дахь боломжоор довтолгоо оновчтой дээр нэмээд алдаа салгаж байна. Тэйгээ Спринг суларсан. Спрингийн шидэлт оновчгүй болсон. За, тэгээ бүлэгтэй талбайд Робинсон 3 онооны шидэлт хүчтэй гарсан. Хоёр дахь боломжоор 2 оноогоо авлаа. Сумын газрын оноо. Джон Мүрэй за өөрөө булаг талбай руу дайраад орсон. 2-0 авсан. Буцаад 10-0. Доор Теодрик сул орогцсон. Дамдинжавын дээрээс тогтчлоо. Хурдан лоноо авах хэрэгтэй байна да. Эрх баяр. За, энэ том биетэй тоглогч бас Тоглолтын ялагч шидэгчүүд ээ. Сумын газар. За, сумын газар байж байгаарай гэсэн. Хоёр дахь боломжийг Робинсон үүсгэлээ. За, бүр нэг хөлтөрөөсөө шидээ төгсөж байгаа юм байна. Хурдан довтолгоо Эрх баяр гараад ирсэн. Цагирган дээрээс төгсгөсөн. 92. За, 3 оноог сонгосон. Тим Эмбанкогаас энэ удаа төгсгөлөө алдсан нэмээд олсон. Орсонгүй. Дахиад нэмсэн. Хийж чадаагүй зүйлээ энэ удаа тусгалаа. Легионер тамирчдын өөдөөс Монгол тамирчид үзсэн маш сонирхолтой урд өмнө байгаагүй. Аа. Ийм хөгжлийн лигт бол байгаагүй форматтай. Маш сонирхолтой тоглолт өнгөрлөө үзэгчтэй. За, туу. MVP хэмжээний Монголын засгийн байгууллагын хамтран ажиллагч Tissot брендийн гарын бэлэг 1 сая төгрөгийн эхийн бичиг.